What's up, guys? Үлэн. За, тэгээ өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ юу хийх вэ гэвэл өнөөдөр хэдүүлээ Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сумын юу билээ? Сайхны хөтөл рүү явах болно. Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сумын Сайхны хөтөл. За, тэгээд энэхүү влогоор би ангийнхнаараа Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сум руу явсан байгаа. За, тэгээд энэхүү влогийг та бүхэн тухлан сууж таалан соёрхоно уу. За, тэгээд одоо хэдүүлээ яг вокзал дээр ирсэн байна. Одоо вагондоо суугаад Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сум руу хөтлөх болно. За, тэгээд бичлэгтэйгээ хамт байж тухлан сууж таалан соёрхоороо subscribe болон like дарахаа мартав манайхаан. Интрогийн дараа болох зүйл энэ гэрэлтэй байна даа. Нэр юм. Ха? Нэр юм. Гэрэлтэй байна. Гэрэл унтарсан байна одоогоор. Тийм сайн. Сайн. Оо, би яг тийш ингэж үгээс. Йоо, бүр юу ч харагдахгүй шүү дээ. Вау, цааш хараарай найзтаа. Сайн уу? Тэр автобус нэг сайн уу? Ирсэн сэтгэгдлээ хэлээрэй, ямар вэ? Унтаагүй жаа тиймэрхүү байх. Унтаагүй жоохон тиймэрхүү. Цүнхний юмнууд. Аа, чам ямар вэ? Аа? Ямар вэ? Гээгүй. Юу цүнхний юм яриад байгаа юм, зүгээр өөр сэтгэгдэл хэлээ. Аа, вагонд хөл халуус үхчихсэн. Чи өөрөө сая сэрэхдээ халуус хөлдөж үхчихсэн гэж надад хэлсэн. Одоохондоо жоохон гэрэл муу байна. Тийм болохоор сайн бичлэг хийж чадахгүй юм заа юу. So many Тийм, миний гатлуу цагаан өнгөтэй шүү. Чи яваа гэж. Хөөх үгүй хөөх юм. Яс сайхан. Яс аймар гоё юм. Аймар гоё юм. Аймар наах удаа юу ч хамаагүй бичнэ. Ам жоохон хөдөлгөөнгүй бичих хэрэгтэй. Чи малгай хэсэгч ш дандаа ёстой сайхан болж байгаа. Тэ? Мань бол яг ёстой сайхан болчлоо. Ай. Ай. Ёстой сайхан байна. Аа, яас үзэсгэлэнтэй юм яа. Гоё хайстай юм да. За, яас үзэсгэлэнтэй байгаль юм. Мэдэхгүй. Гэхдээ мань бол найз нь энийг үзсэндээ бол ирсэн. Тэгэхээр гоё. За, сайн байцгаана уу. Тэгээд хэдүүлээ яг одоо Сэлэнгийн Сүхбаатар сумын юу лээ? Сайхны хөтөлд ирсэн байна. Тэгээд энэ үнэхээр үзэсгэлэнтэй байна шээ. Тийшээ намайг чи яасан авах? За, сайн байцгаана уу үзэгчид ээ. Тэгээд одоо хэдүүлээ Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сумын Сайхны хөтөлд ирсэн байна. Тэгээд энэ үнэхээр үзэсгэлэнтэй байна. Та бүхэн гараасай. Тийш ойрт. Ойрт очив. Ойрт очив. Гоё мэдрэмжтэй зураг авчаа заяа. Тийшээ гоё ойртуулж мойртуулаад гоё. Энэ байгаль бол I know. Гэхдээ тэр байгаль нууртай ингээд орсон юм билээ. Аймар тэнд бол Орхон гол харагдаж байна. Тэгээд тэнд бол үнэхээр гоё уулархаг моднууд харагдаж байна. Би бол энд ирсэндээ ерөөс харамсахгүй. Энэ бол үнэхээр гоё юм аа. Би бүр яг уйллаа. Тэгээд энэ бол үнэхээр үзэсгэлэнтэй байна. Энэ бол үнэхээр үзэсгэлэнтэй байна. Тэгээ гоё юм аа.. Харуулсан юм уу? Харуулаагүй. Агштай харуул. Хойно хойно. Үгүй, тэгвэл дахиад агштай, за, зогсоо буухтаа харуулсараа, за. Би энэ хотоо харуулаад явж байна. Аа. Энэ бол гэрэл зогсох гээд газар байна. Тэгэл мэдээцгээ. Эмгээ мэргэдийн домогт төгс үзэсгэлэнтэй ас бүтэн үсээ сатсан байна. Гэтэл төгс үзэсгэлэнтэй эмэгтэй юм шиг. Энэ бол зүгээр удаж байгаа удаан. Анд миний нэрээр ингээд энэ хэсэгт нь дуу тавих байлгүй хурдлуулад дэлхийд дээрээ. За нэг 360 гарчлаа даа. Үлсээ. Дуудтай. Тийш. Тийм. Ээж модоо цэвэр зэмсгэр байх ёстой. Таны ариун цагаан ариун цагаан гэсэн тэдний тэдний. За. Үлсэн минь юм ярих байлгүй дээ. Блок ч юм уу хүмүүсээ. Тойрох үе модоо тойроод биш. Тойрох тань биш биш. Наадах тэгээд тойрч юм лээ. За манай. Тийм. За ингээд ээж мод дээр ирсэн. Ингээ манай үлсээ навд байна. Гэгээрсэн үлсээ. Ээж модны түүхэн нэг ийм юм байд юм байна да. Ээж мод нь дээрхэн үед нөгөө нэг гэр бүл ээж модод атаархснаасаа болоод шатаацсан юм байна. Тэрнээс болоод тэр гэр бүл нь уг үндсээрээ тэгээд байхгүй болсон юм байна. Ээж мод тийм. Тийм. Ээж модоо хайрлаарай манайхаан. Тэр та нэг өндөр том мод бай. Ээж модоо та бүхэн хайрлаарай. За дуус. За тэгээд яг одоо нэг жоохон хөллөө юм шиг байна. Яг автобусанд очив. Тэгээд дараагийн газар руу явах. Ийм гоё байна ингээ байгалаа. Байгальд Сэлэнгэд байна. Buddy is happy with his car. Бүгдээрээ суугаад байна. Багш нар хөдөлгөөн хийгээ. Суугаад. Одоо ингээд Одоо ингээд түгж гарсан юм нэ. Ард хүмүүс байгаль орчин ийм л хайрг байгаа шүү дээ. Бид нар л хийж байгаа. Йоо. Эндхийн байгаль орчин бол үнэхээр гоё юм байна. Байгаль орчныг экологийн зохицол зохицол тийм. Энэ хоёр хичээл авч байна. Тэр ийм ард. Тэр ийм ард. За, ингээд миний өнөөдрийн влог энэ хүрээд дуслаа. Та бүхэн минь үзэхэд таалагдсан бол subscribe болон like дараарай. Баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай.